За ихэнх асуучсан асуултуудыг гишүүд асуучлаа. Гэхдээ нэг хэдэн асуулт асууя. За, нэгдүгээр болохоор инфляцийн түвшин 6% барина гэж тооцоолж байгаа юм байна. Тэгэхээр энэ инфляцийг тооцоолдог одоо тэр багцанд ямар нэг өөрчлөлт орсон юм байгаа юу? Яг энийг харуул ерөөс ямар ч бодтой бус ийм тооцоол харагдаад байна л та. Энэ ч бараг 7 хоногт 2-7 хоногийн хугацаанд инфляци бол нэг оронтой тоо бусаар одоо нэмэгдэж байна шүү дээ. Одоо хүнсний ногоо бол 4-5 дахин өссөн, зарим нүр 10 дахин өссөн л байж. Мах гурилны уу нь бол буураагүй л байна. Барилгын материал дунджаар 46% өсөлттэй байна. Манай дотоодод одоо үйлдвэрлэдэг нь 5-10% өсөлттэй. Импортлж оруулж ирдэг нь 70-80% өсөлттэй байна. Тэрийг инфляцийг хэрхэн яаж барьж байгаа юм бэ? Та одоо ингээд мөнгөний бодлого одоо баталулчлаа гэж бодъё. Та тэгээ энэ мөнгөний бодлогын зорилтонд хүрэхгүй бол хэн хариуцлага үлээх вэ? Улсын хурал баталж өгснөөр хариуцлага үлээх юм уу? Эсвэл та хариуцлага үлээх юм уу? Тэнийг тодорхой хариулт амаар байна. За, тэгээ эрэх жил юм хэдийн хэмжээний санхүүжилтийг ипотекийн зээлд зарцуулахар төлж байгаа бэ? Одоо иргэдэд бол яг бодит мэдээлэл хэрэгтэй байна. 1:80 төргөж зарладаг. Тэгээ бодит байдлаар бол 500 тэрбум өгдөг. Тэгээд ингээд эрэлт хоосон эрэлт бий болгодог. Тэрнээсээ болоод барилгын үн өсдөг. Орон сууцны үн өсдөг. За, энэ дэрний хариулт авчмаар байна. За, тэгээд зээлийн хүүг бууруулах стратегийн хүрээнд бид нар бол одоо зээлийн хүүг хадгаламжийн хүүг нь бууруулсан байдаг. Зээлийн хүү нь бодиттоо бас яг тэрийг дагаа тэр хэмжээндээс буурдгүй. Тэрнээс гарч ирж байгаа их хүүсрэн үндсэндээ бол одоо дахин банк хосч байд юм уу, эсвэл банкуудын одоо энэ бондууд ч байд юм уу. За, аль эсвэл одоо бүр coin руу ч гэсэн орсон гэсэн юм мэдээлүүд байгаа тань. За, энэ coin-тэй холбоотойгоор бас дахиад нэг асуулт асуух гэсэн. Гадаа дотоодоо иргэд хамтарч энэ coin-ыг гаргаж байгаа. Мөнгө гадагшлах урсгал дээр хяналт тавьж байгаа хэсэг дээр бас нэг асуулт байна. Үндсэндээ 2.80 төгрөг бол энэ coin-д орсон байна гэсэн мэдээ байгаа тань л та. Яг одоо гарцсан байгаа дээр энэ блокчейнийн технологи байгаа хэсэг дээр би энэ баяр сайхан дараас асуух гэсэн. Тийм үнэлсэн юм байгаа юу? Тэгээ ер нь бол энэ хөрөнгийн зах зээлийн хуульчдын үнэ цаасны хуулиар бол олон нийтэс төлрүүлж байгаа хөрөнгийг санхүүгийн зохицуулах ороо хариуцдаг шүү дээ. Тэр одоо нөгөө хуулийн зохицуулт байхгүйгээд тоош суугаад байж болохгүй санагдаад байна. Тэгээ дараа нь асар олон хүн мөнгө хөрөнгөө алддаг. Тэгээс хуваатрын талбай дээр жагсдаг. Тэгээд төсвөөс тэрийг нь санхүүжлэх асуудал үүсгэл ийм л эрсдэл харагдаад байгаа юм л та. Тэгээд энэ тал дээр та хүнээс хариулт авах юм аа. Баярлалаа. Найник Монгол банкны ерхлэг. За, аавыг шинэ асуултанд хариулъя. Инфляц. За, 9 сарын сүүлийн байдлаар бол Монгол банкны зорилт төвшнөс бол давчаад явж байгаа. За, тэгээд 10 сарын инфляцийн түвшин бол 9 сарын инфляцийн түвшинтэй ойролцоогоор ахвал уу гэсэн бас тооцоо судалгаанууд байна. За, оны төгсгөл рүү бол жоохон эрэлт төсдөг. Улирлын шинжтэйгэр цагаан сар шинжил. За, тэгээд ингээд тэр утгаараа бас яг бизнесийн одоо бас идэвхтэй сезон биш байдаг. Яг оны ихний үе бол тэр утгаараа бол ерөнхийдөө инфляц эрчимжих тийм тооцоол бол байгаа. А гэхдээ 22 оны сүүлийн хагас руугаа эдийн засаг эсэргээд бүх юм докторчод ирэх юм бол инфляци өөрөө 6% юм буюу Монгол банкны зорилттой түвшинд нь ойртох ийм тооцоо судалгаа байгаа болохоор Монгол банкны энэ 22 оны мөнгөний бодлого үндсэн чиглэл бол угаасаа эндээ таарсан чиглэл орчих жоо. За, эдийн засгийг өөр энэ 5.9% өсгөхийн тулд бол мөнгөний нийлүүлэлт тодорхой хувиар өсөх ёстой, зээл бас тодорхой хувиар гарч өсөх ёстой. Тэр утгаараа бүх тооцоо судалгаанууд нь хоорондоо нийцтэй хийгдсэн байгаа. Бас мөн Монгол Улсын засгийн газрын төсөвтөө бас уялдуулсан тооцоолол. А төсвийн төсөөлөл бол бас их болгоомжтой байгаа. Сангийн амны дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн төсөөлөл бол 4.9% багт бол Монгол банкных 5.9% гэдэг юм уу. Арай төлхөө байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бол бас нийцтэй байгааг бол харуулж байна л гэж Монгол банкны зүгээс үзэж байгаа. За, энэ оны одоо энэ онд бол ипотекийн зээл бол яг өнөөдрийн байдлаар 861 тэрбум төгрөг гарсан байна. 11400 хүрэх ингээд орон сууцтай болсон. За, бид хэд бол засгийн газрын эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргэх
тэр төлөвлөгөөний хүрээнд бол одоо ипотекийн зээлийг хамтран хэрэгжүүлэхээр ингээд оруулсан. За тэр төлөвлөгөөнд дотор бол жил болгонд 700 тэрбумаар гэдгээр төсөөлөлөө хийсэн байна. Тэгэхээр 22 онд бол төсөөлөл төлөвлөгөөгөөр бол 700 тэрбум төгрөгөөр гаргана гэдгээр явж байгаа. За тэгэхээр эх оны 1 сарын 1-ээс эхлээд одоо хойшлуулсан байсан ипотекийн зээлийн төлбөрүүд ороод ирэхлээр их үсвэр дээр бол ямар нэг асуудал үүсэхгүй өөрөө өөрийгөө санхүүжүүлж одоо орчсон төлбөрийн их үсвэр нь буцаад гарах маягаар ингээд явах учраас бол энэ дээр бол ямар нэг саатал гарахгүй гэж харж байгаа. За зээлийн хүү буруулах стратеги баталцахад зээлийн хүүний дундаж бол 16-17% руу ойрхон байсан бол одоо өнөөдрийн байдлаар 14-14.4% буюу 2.1%-аар буурсан байна. За стратеги төлөвлөгөөний хөврээнд гарсан бидний өөрийн төлөвлөгөөгөр бол 23 он гэхэд бол бүр сарын 1% буюу 12% руу хүртэл оруулна гэдгээр энэ төлөвлөгөө манд бүрэн хэрэгжих боломжтойгоор одоо ингээд явж байгаа. Тэгээд зээлийн хүү бол буурах хандлага бол цааш улам үргэлжилнэ. За их үсвэр бол их үсвэрийн зардал бол хамгийн том зардал байсан бол одоо харилцагт тулын чихүү буурснараа энэ маань нэлээд боломжийг орон зайг бий болгож байгаа. За дээр нь 90 онд бол зээлийн маргаантай холбоотой асуудал тухайл ирэх зорчныг сайжруулахаар төлөвлөгөөнд тусгаж төсөлтөд оруулсан. За одоо муу зээл юм уу зээл шүүхтэр очиод маргаан болоод цаг хугацаа алдаад эрсдлийн сан байгуулаад зардал өсөд байгаа нь бол энэ хууль эрх зүйн орчны шинжилгээр шийдэж өгөх юм бол зээлийн хүү улам доошо буурах илүү эрчимтэй буурах юм боломж нь бүрдэнэ гэж харж байгаа. За хамгийн зүгээр мөнгө одоо тэр мөнгө гадагшлж байгаатай холбоотойгоор Монгол улс бол одоо энэ санхүүгийн зах зээл нь либерал гэдгээр явдаг чөлөөтэй. Орох гарах урсгал дээр ямар нэг хязгаар тавьдгүй. Хэрвээ хязгаар тавих юм бол тэр олон улсын нөгөө зарчим гэрээ хэлцээрээс бол ухарсан болох учраас бол энэ дээр ямар нэг одоо хязгаарлах юм хорио тавих юм цогцолт бол байдгүй. А тэгвэл Монгол банкны зүгээс бол одоо гадагшаа байгаа төлбөр тооцоон дээр яг юун зориултаа гарч ийн ялангуяа энэ коинтой холбоотойгоор төлбөр тооцоо хэр байна гэдэг дээр бол статистик судалгааг бол аваад судалгаа бол хийгээ явж байгаа. Баяр сайхан. За санал хураалт явуулна гэж чуулгантай гэн оролдоо. Тэр биткойн талбарт асуудлаар давасраа. 80. Баяр сайхан. Баяр сайхан. А? За гав үе гүшүүний асуултанд хариулъя. За олон төрлийн коинууд бол гарч ийн. За яг pure гэдэг юм уу тэр одоо блокчейн технологид яг цөөрлсөн тэр технологийн шийдлүүдийн яг нөгөө үнцэнтэй агуулгуудын өөртөө бүрэн дүүрэн агуулсан гэдэг ялхад бол бас амаргүй байгаа. А гэхдээ хорооны зүгээс бол бас гарч байгаа коинууд төр судалгаа хийж байгаа. Тодорхой коинууд бол бас ямар смарт контракт төр ямар бичлэлтээр хийгдсэн бэ гэдэг биднес бол өөрсдийнхөө хэмжээнд бол судлаа дүгнэлт гаргаад байгаа. Гэсэн хэдий ч бас энэ дээр бол 100% бол ихтэлтэй биш байна. Ялангуяа энэ блокчейн технологи дээр 100% суурилж чадчихгүй юу? Энийг бол бас аудитын олон улсын аудитын байгууллагуудаар бас үнэлт дүгнэлт өгүүлэх. Ер нь бол энэ олон улсын топ 4 гэдэг юм аудитын байгууллагууд хажуудаа бас энэ блокчейн технологи дээр суурилсан энэ технологи үйлчлэгэн дээр бас аудит хийхээр судалж байгаа юм байлээ. Тэгэд энэ дээр нь бол биднес бас эднүүсийн үнэлт дүгнэлтийг бол бас авья гэсэн байдлаар харьцаад ажиллаж байгаа. За ер нь бол энэ салбар дээр бол бас магадгүй хэрвээ хууль багтлагдаад яг одоогийн хуулийн төслийн хүрээнд бол санхүүгийн зохицуулахаараа бүртгэлийн ажлыг хийхээр тусгачсан байгаа. А хэрвээ энэ хэлбэрээр яваа тусгадах юм бол биднес олон улсын бас энэ экспертүүдийг дээрээс нь гарсан энэ зах зээл дээр гарч байгаа тэр траки хийдэг ч юм уу платформуудыг ашиглая гэд бас судлаад явж байгаа гэдгийг хэлье гэж бодож байна. За санал хураалт явуулна. Зарчмын зөрүүтэй 8 санал байгаа гүшүү чуулган техникт цуглаарай. Виртуал хөрөнгийн тухай хууль эрх 7 оноо хэлцэж эхэлнэ. Тэгээ хууль эрх зүйн орчин бүрдтэл одоо шинээр coin гаргахыг бирж coin-ийн үйл ажиллагааг хязгаарлахгүй энэ хяналтаас гарахд хэмжээнд хүрээд байна гэж энэ эксперт зөвлөд байна. Иргэд олон нийт ч гэсэн эрсдлээ тооцож
койны асуудал дээр судалгаа тооцоотой хандах шаардлагатай. За санал хураалт явуулахад бэлэн. За ингээд санал